Нэс Салаан Батрахтад өглөөний 7 цаг 15 минут болсон байна үзэгчтэй. Энэ цагт бид өглөө хөтөлбөрөөрөө зочны ялцлагын цагаа 5 өхөнд хүргэхэд бэлэн боллоо. Ингээд бидний урьдчилан даваа гаргийн өглөө студиуд боловсролын үрэлсэнд эрдэм шинжилгээний ажилтан доктор Төвшин Жаргал ирсэн байна. Танд өглөөний мэндүргий сайхан амарсан уу? Сайхан амарсан. Шинэ 7 өдрийн мэндүргий. Хэр их төвчтэй өгч чинь шинэ 7 өдөр. Оо маш их төвчтэй өгч чинь 5 өхөнд бас энэ шинэ 7 өдрийн ажлын амжилт гэсэн. За баярлалаа. Бид өнөөдөр үзэгчдтэй эрүүл мэнд болон биеийн тамирын сургалтын талаар ерөн зөвлөгөө мэдээлэл өгөх гэж байна. Юу нээр анхаарах хэрэгтэй. Ер нь сүүлийн үед яг энэ сургалтын арга барил яаж өөрчлөгдөж байна гэдэг. Биеийн тамир эрүүл мэнд гэж хоёр салгаж яриа л да. Эхлээд биеийн тамираас эхлэе гэж бодож байна. Биеийн тамирын сургалт яг өнөөдөр ерхий боловсролын сургуулиудад ямар хөтөлбөрийн дагуу орж байгаа юм бэ? Одоо орж байгаа энэ хөтөлбөрт магадгүй сайжруулалт хийх шаардлагатай олон зүйл байгаа байх л да. А мэдээж 1-р ангиас эхлээд биеийн тамир хичээл ордог байх тийм ээ. Тийм, 1-р ангиас эхлээд одоо бага анги, тэгээд дунд анги, тэгээд ахлах анги гэсэн югаар хөтөлбөрөөр орж байгаа. Тэгээд энэ жил бол бас сайжруулсан хөтөлбөр бол хийгдээ явж байна. Тэгээд одоо бид нар одоо сая 9 сараас 11 сараас эхлээд бүх одоо 21 аймаг одоо бүх одоо дүүргүүдэрээ одоо зөвлөн туслах одоо энэ хичээлийн хөтөлбөрт дэмжлэг үзүүлэх юм зөвлөн туслахаар бол бас яваад ирлээ. Тэгээд ерөнхийдөө бол 1-р ангиас бол хүүхдэд бол алхах, гүөх, зөв одоо игний шугамар явах. За тэгээд бөмбөг дамжуулах, шидэх ерөнхий бие болтрын хөгжлийг бол явдаг байгаа. За дунд алхах ангиас болохоор бол сагсан бөмбөг одоо хөнгөн атлетик, гимнастик гэдэг ингээд спортын төрлүүдийн хичээлүүд нь илүү төлхөө ороо явдаг. За алхах ангийн хувьд бол бас л мөн хичээлүүд явж байгаа боловч дээрэс нь бол одоо үндэсний спортын 3 спортын төрлийн хичээлүүд нэмэгдэж ордог. Энэ дээр бол шага харваа, сур харваа, үндэсний бүх гэсэн хичээлүүд бол ингээд орж байгаа. 7 өнөخت 2 удаа явагддаг ийм хичээлүүд явагдаж. Хүүхдүүдийн хувьд, сурагчдын хувьд одоо ингээд хичээлээ хийгээл маш их тархиа ажилуулдаг юм уу? Маш их шаргуу хичээлэж байх энэ завсар бол магадгүй нэг бодлын их сайхан амралтын биеийн тамирын хичээл байдаг юм болов. Биеийн тамирын хичээлээр хүүхэд альваа нэг одоо таны хэлсэнчлэн спортын төрлүүдээр хичээлэн сонгож суралцж болохоос гадна өөрсдийнхөө бас нэг бие бэлтрийг хөгжүүлэх тал дээрээ, эрүүл чирэг болох тал дээрээ бас илүү анхаарах байж тэ. Тэгэхээр энэ тал дээр нь магадгүй багшнараас шаардах зүйл юу байдг юм бол хүүхдүүдээс, эцэг эхчүүдээс гээд энэ эргэх холбоог тань тайлбарлал. Юу юм дээр нахаар. Аа, тэгэлгүй яг хамгийн гол нь одоо өнөөдрийн нийгэмд бол маш их стресс бухимдалтай томчууд бидний те. Тэгэхээр учраас одоо ерөнхий боловсролын сургуулийн одоо хүүхдүүдийн хувьд бол биеийн тамирын хичээл гэдэг бол хамгийн одоо сайхан хичээлийн нэгэнд ордог. Ягдгүй л олон цагаар одоо удаан хугацаар сууж одоо хичээлдэг учраас хүүхдүүд мань ядардаг. Тийм учраас одоо спортын төрлөөр хичээлэхээс гадна мөн дээрэс нь одоо энэ спортын төрөл дээр одоо анхаарч хүүхдүүд одоо их багаас хичээлдэг болчиж бага наснаасаа эхэлж одоо спортын төрлөөр хичээлэх юм бол ерөнхийдөө бол насан туршдынхаа эрүүл амьдралын зүг голдрлыг олж гэнэ гэсэн үг. Тэгэхээр бол ээж аавууд бол аль болохоор бага наснаас нь эхлээд хүүхдийнхээ тохирсон, хүүхдийнхээ онцлогт сонирхлын одоо дагу тодорхой хэмжээний одоо секс дугууланд явуулж хичээлдүүлэх нь бол хүүхдийн зүв бие галбертэй болох, бие балтрын хөгжилт нь одоо өвдөгш хөгжих, цаашлаад одоо хүүхдийн одоо ажиллах чадвар нэмэгдүүлэх ч гэдэм ийм онцлогуд байна. Цаашлаад бол хүүхдүүд бол энэ спортын төрлөө төлхөөх хичээлээ явах юм бол спортын амжилт гаргах бас нөхцөл нь бүрдэж эхэлдэг. Тэгэхээр бол хэдий багасаа хичээлэн тэр хэмжээгээр амжилт гаргах нь өснө гэж ойлгож байна тийм ээ. Тийм. Энэ судалгаагаар бол ерөнхийдөө бол бага наснаасаа 3-4 наснаасаа одоо Оросын албаны улсууд манай хөршийнхэн болоод яаж хүүхдүүдийг хичилж гэнэ вэхээр 3 наснаас нь эхлээд гимнастикт явуулж эхэлж. Тэгэхээр манайх бол одоо мөн адил одоо хүүхдүүдтэй маш их анхаарал тавьдаг болчоош. Тийм учраас бол ганцхан гимнастикийн төрөл гэхгүй ер нь спортын бүх төрлүүдээр бол бага наснаас нь эхлээд зөв одоо хөгжүүлэх юм бол хүүхдийн бие галбар зөв тэг шүгжж байна. Буруу суултаас болоод одоо жишээлбэл хүүхдүүд маань дэндүү их одоо хүнд цун хүрж байгаа тийм ээ. Бидний одоо энэ хүүхд багчуудын үрж явж байгаа цунхд хичнээн төрлийн ном сурах ч байгаа үү. Тэрнээс болоод одоо хүнд цунхнээс болоод нурууны морилт хазгаалт одоо тийм юмнууд бол их эрсдэлтэй алхамнууд байгаад байгаа. Тэгэхээр бол хүүхдүүд аль болохоор одоо хичээл номонд нь явуулахад нь тохирсон тий сурах хүчгийг хийж явуулаад аль болохоор нуруунд нь баг ачаалхгүй бол багасаа нурууны суулттай ч байдаг юм уу? Нуруу морилт ч байдаг юм уу? Энэ бол тэгээд өсч яваа хүүхдэд бол бас засагдахад хэцүү болчтой. Тийм учраас бол спортын төрлөөр маш сайн хичээллэх хэрэгтэй. Энэ тал дээр нь бол эцэг эхчүүд болон сургууль хөгжүүлэгч багш нар хүртэл одоо цаг зав нь гаргаж
хүүхдүүдэд хичээлүүлэх зүйтэй юм болов уу гэж бодож байна. Сүүлийн жилүүдэд гэхүү за магадгүй өнгөрсөн жилээс ч гэхүү илүү их эцэг эхчүүдийн ер нь яг нь боловсролын салбарт анхаарч байгаа зүйл бол багш төвтэй биш аль болох сурагч төвтэй хичээлийг орьё гэдэг энэ хандлага давамгайлаад байгаа шүү. Тэгэд бодохоор мэдээж суралцагчийн зүгээс хүүхдийн зүгээс хамгийн их сонсдог, даган дуурайдаг хүмүүс бол эцэг эхчүүд байдаг шүү дээ. Эцэг эхчүүд хүүхдтэй тухайн хичээлийг үзснээр, суралцсанаар, сонгосноор ямар амжилт гаргах боломжтой вэ, ямар үр дүнд хүрэх вэ, яагаад үүнийг хийгээд байна вэ гэдгийг эхлээд тайлбарлаад дараа нь хийхийг шаардсан зүйтэй юм шиг. Гэтэл манайхан бол хийх ёстой, даалгавраа хийх ёстой, чи хичээлийг хийх ёстой гэдэг шаардлагыг төлхөө тавиад байдаг шүү дээ. Бие тамирын хичээл дээр магадгүй энэ талын шаардлага эцэг эхчүүд яаж тавих шаардлагатай байдаг вэ? Зарим хүүхдүүд их хойрог хойшоо суугаад байдаг хандлага байдаг шүү дээ. Хөдөлгөөн хийх дурггүй ч юм уу. Тийм ээ. Тэгээ энэ тал дээр бол одоо сүүл үед их ярьж байгаа. Яагаад гэхээр багш төвтэйгээс илүүтэйгээр сурагч төвтэй руугаа их анхаарч байна. А тэр учраас бол ээж аавд бас одоо бас юу зөвлөхөө гэхээр хүүхдээ аль болохоор хичээл намаар нь дарамт үзүүлэхгүй тийм ээ. Аль болохоор цаг завын тохируулаад одоо хийгдэх ёстой тэр хүүхд хичээлээ ойлгохгүй болоод хийхгүй байна уу? Учир байдлын ойлгоогүй ажиж хүүхдээ гэрийнхэн даалгавар хийсэнгүү даалгавраа хийгээч бити гадуур дэмэ тэнэ байгаа ч яг хичээлээ хийгээд байдаг. Тэгэхээр бол аль болохоор томчууд өөрсдөөсөө одоо тэр хүүхдтэй хаан одоо буруу юм хийж гэнэгүй юу гэдэг юм хамгийн түрүүнд өөрсдөөсөө хайх хэрэгтэй байхгүй асуултлаа. А хэрвээ тэгээ олж чадах юм бол буруу ойлголцол үүсэхгүйгээр хүүхд нь цаг тухайдаа даалгавраа хийчин а ээж аваадын хооронд одоо үл ойлголцол одоо байхгүй бол. Тэгэхээр бол спортын төрлөөр хичээлж байгаа нөхцөлд байдаг юм уу? Яагаад одоо таны хэлдэг бас зөвлөдөө одоо биеийн чинь жоохон ихтэй ч байдаг юм уу тийм ээ? Чин ихтэй хүүхдүүд ч байдаг юм уу? Эсвэл бол жоохон одоо шилжилтийн наснд явж байгаа хүүхдүүдийн одоо физиологийн хувьд бол өөрчлөлтүүд гараад ирэхээр хүүхдүүд ичээд бас биеийн тамирын хичээлд ордохоо болчихдөг. Одоо үе тэнгийнхнаасаа ичих тийм ээ. Эмэгтэй хүүхдүүд ч бай, эрэгтэй хүүхдүүдийн хувьд бол эмэгтэй хүүхдүүдийн хувьд бол болцоо бас шилжилтийн насан дээр одоо биеийн тамирын хичээлээсээ тий орохгүй хойроглох юм байдаг. Тэгэхээр бол бид нар аль болохоор хүүхдтэйгээ ойрхон харьцах ёстой, хүүхдтэй ойлгох ёстой. Багаас нь спортын төрлөөр зөв хичээлүүлэх юм бол бас бид бүхний одоо санаа товох одоо хамгийн нэг нойр юм бол спортын төрлөөр зөв хичээлүүлэх нь л одоо чухал юм да. Хүний ер нь амьдрал хамгийн чухал зүйлс гэдээ би жагсаа бол хүн болгон л эрүүл мэнд гэдгийг бол нэг номерт бичих байх л та. Тэгэхээр эрүүл байхын тулд эрүүл амьдралын хэм маягийг хүн зохицуулан бий болгох шаардлагатай. За үүнд бол бидний яг одоо ярьж байгаа бие тамирын хичээлийн одоо яг энэ суур боловсралыг олгох нь чухал. Үүн дээр нэмэгдээд эрүүл мэндийн боловсралыг бас багаас нь олгох шаардлагатай болж байна. Магадгүй одоогоос 20 жилийн өмнө ч юм уу 30 жилийн өмнө гэдээ ярил эрүүл мэндийн одоо тэр талын мэдлэг мэдээлэл арай нэг хаагдмал байсан юм шиг. Сурагчдад бага наснаас нь эхэлж ойлгуулдаггүй энэ бол одоо тийм мэдэх ёсгүй зүйл гэж бага багаар одоо хаалттай байсан юм шиг. Одоо илүү нээлттэй болцсон байна шүү дээ. Гэхдээ яг ямар стандартын дагуу, ямар хөтөлбөрийн дагуу яг энэ эрүүл мэндийн хичээлийг бас орох шаарлагтай байдгийг өнөөдөр мөрдөгдөж байгаа стандарт гэдэг юм. За одоо өнөөдрийн байдлаар бол яг цөм хөтөлбөрийн хүрээнд бол 3 одоо ай авч үздэг байсан. Одоо энэ жил одоо 2018 оны одоо А475 тушаалаар бол шинчлэгдээд одоо ерөнхийдөө бол олон нийтийн санал асуулга аваад 6 одоо төрлийн хичээлээр одоо хүүхдүүдийг хөгжүүлж одоо анхан шатны мэдлэгийг олгоод явж байна. Тэгэхээр энэ дээр одоо ямар ямар төрлүүд орж ирэх гэхээр одоо хооллолт ба хувийн эрүүл ахуй буюу орчны эрүүл мэнд гэж орж байгаа. За дараагийнх нь болохоор бол хооллолт ба хөдөлгөөн гэж орж байгаа. За сэтгцийн эрүүл мэнд гэж орж байгаа. За тэгээд сэтгцийн эрүүл мэнд мөн одоо нөгөө бэлгийн болон нөхөн хүчгүй эрүүл мэнд за нөгөөх нь одоо хорт зуршил гэж ярьж байгаа. За хамгийн сүүлийнх нь болохоор юу гэж юм хэр 6 дахь одоо юу нь болохоор аюулгүй байдал анхны тусламж гэсэн энэ төрлүүдийн хичээлийг олон нийтийн санал асуулгаар ерөнхийдөө суур боловсрал болон ерөнхий боловсралтын хичээл үүсэх ёстой эрүүл мэндийн хүрээний тодорхой мэдлэгийг өгнө гэсэн одоо мэрэгчлэгүүдийн гаргасан энэ одоо хөтөлбөрөөр л одоо хүүхдүүд хичээлдээ явж байна да. Зайшгүй үзэх шаардлагатай зүйлс шүү дээ. Тэ одоо анхны тусламж үед юм уу? Яг өөрийгөө хамгаалах, цаашлаад хооллолт гэл бидний өдөр тутмын амьдрал тохиолдог зүйлс. Тэ. Эрүүл мэндийн хувьд бол анхаарахаас өөр аргаар байхгүй. Ягаад гэхээр ерөнхий боловсролын сургуулийн хүүхдүүд одоо бидний одоо араада телевизээр яриад байгаа хар тамхи гэж яриад байгаа юмнаас хүүхдүүдэд ядаж хор уршигын таниулах тийм ээ хор уршигуудын таниулаад дээрэс нь одоо нөхөн хүчгүй эрүүл мэндийг одоо яа харахгүй өсвөр насны хүүхдүүдэд одоо энийг тулгамдж байгаа асуудал болоод байгаа. Эрт бэлгийн харьцаанд орох тийм ээ. Тэгэхээр одоо энэ эрт бэлгийн харьцаанд орохгүй байхын тулд яах вэ гэхээр нөхөн хүчгүй эрүүл мэндийн хичээлийг мэрэгжлийн багш нар тэр хүүхдүүдэд үнэхээр одоо хор уршигын талаас нь тайлбарлаж өгнө хөхс одоо тухайн хүүхдүүдийг
одоо юу гэдэг нь хүүхдүүд маань одоо гин томоог байдаг тийм гин томоог байдлаас болоод амьдралд алдах юм байдаг. Тийм учраас эцэг эхчүүд ч гэсэн ганцхан багш нар гэхгүйгээр хүүхдүүдтэйгээ нээлттэй харилцаж явах хэрэгтэй. Энэ хүүхдүүд эрүүл мэндэр бол өсвөр үеийнхэнд бол нэлээд төлөв анхаарал бас нэлээд шаардлагатай л гэж үзээд байгаа. Эрүүл мэнд гэдэг зүйл бол одоо ер нь л нээлттэй байх шаардлагатай шүү дээ. Хаах тусмал түүний ард өчнөн одоо хор уушгүй нэгдэж байна. А нөгөөтэйгүр эрүүл мэндийн суур боловсрлыг олохгүй байснаар магадгүй суур боловсрлыг хангалттай эзэмшээгүйгээс болоод ирээдүйд гарах олон эрсдэлт хүчин зүйл бий болж штеп. Тэгэхээр бид магадгүй эрүүл мэндийн талын суур боловсрал багтаагаасаа болоод өвчлөл хүндэрсэн үед нь магадгүй хамгийн эцсийн шатт нь очсон үед л эмч рүү эмнэлэг рүү ханддаг. Энэ байдлаас үрдчлэн сэргийлэхийн тулд альваа нэг зүйлний анхны одоо тийе эхний шатн дээр нь байхад эмч рүү ханддаг энэ байдлыг бий болгохын тулд яг тэр суур боловсрал шаардлагатай. Тэгвэл өнөөдөр магадгүй ерөнхий боловсралтын сургууль сурч байгаа хүүхдүүдээс гадна одоо томч гэдэг юм уу оюутан суралцагчид эрүүл мэндийн суур боловсруулалтыг нэмэгдүүлэхийн тулд юун дээр нь анхаарах юм бэ? Яаж аль талын мэдлэг мэдээллийг сурвал тэр нь тэр хүнд илүү их хэрэгцээтэй гэж үзв. Одоо ингийн үгээр хэлэх юм бол ерөнхий боловсруулалтын сургуулийн сурагчч гэхгүйгээр одоо энэ насан турш хүн тийм ээ амьдралын зөв дадал хэвшлийг л хэвших хэрэгтэй юм байна. Зөв хоолтыг цагаараа одоо зөв одоо манай ихэнх одоо сурагчд ч гэдэг юм уу оюутнуудын хувьд бол дандаа одоо юу гэдгийг ширхэгийн хоолор холлоод байдаг тийм ээ бэлэн бүтээгдэхүүн янз бүрийн одоо бүр гэрж байдаг юм. Тэгэхээр энэ бол одоо үнэхээр эрүүл мэндэд үнэхээр хоол төжил болж чадахгүй юу? Өнөөдөр хичнээн цагийн хичээл хийж байгаа байлаа хүмүүс маань тийм ээ. Тийм учраас нэгдүгээрт хоолтон дээр анхаарах хэрэгтэй. Хоёрдугаар гэх юм бол байнгын тасгал хөдөлгөөнтэй байх хэрэгтэй. Томчууд ч бай хүүхдүүд ч бай тийм. Тийм учраас бол хамгийн анх шат нь ерөөсөө юу гэж нөхөр амьдралын зөв хөвшөлтэй дадалтай болох хэрэгтэй. Өвчлөлөөс урьдчилан сэргийлэх мэдлэг чадвартай байх ёстой. Хандлага өөрчлөх нь л хамгийн гол нь хувь хүний одоо анхаарах зүйл юм болов. Үүнийг яагаад голчлон яриад байна гэхээр хүүхдүүд бол эцэг эхийг үлгэрлэн дуурайдаг. Тийм учраас эцэг эхчүүд зөвхөн хүүхдгийг эхэлтгүү өөрсдийнхөө ч бас тэр мэдлэг мэдээллийг сайжруулж эрүүл мэндийн болон биеийн тамирынхаа тал дээр анхаарах шаардлагатай байна. Танд баярлалаа. Бидний ярилцсан хугацаа өндөрлөж байна. Ажилтнаа амжилт төсөө өглөө урилга авч ирсэн баярлалаа. Баярлалаа. Та бүхэн ч гэсэн шинэ 7 өдрийн сайхан өнгөрүүлээрэй гэж хэлээ. Баярлалаа. За баярлалаа.